Renovate хөрөнгө оруулагч наа. За, Xpeng өөрийнхөө энэ удирдлынхаа үзүүлэлтүүдэд харуулсан. Зах зээлийг ерөөсөө хөдлөхгүй байна. Үзүүлсэн тоо гүйцэтгэл яг хүлээлтийн дагуу байсан. Миний таамагаас жоохон доогуур. Гэхдээ хэдүүлээ юу хүлээж байгаа юм бэ гэх юм бол investor call-ыг хэдүүлээ хүлээж байгаа. Тэн дээр нөгөө гүйцэтгэх захирал гэх мэтчлэн юм ярьж байгаа. Та мэдж байгаа юм бол Unitree гэдэг робот компани саяхан IPO-го хийсэн. Тэгээд Тэнгэрлэг пуужинсны Xpeng бас энэ 7 хоногт юу хийсэн бэ гэх юм бол өөрийнхөө роботын компани тусдаа компани болгоод ерөөдөө spin-off хийсэн. Тэгээ хүмүүс юу ярьж байна гэх юм бол нэг 6-аас 9 сарын дотор тэр компани бас бүртгэлтэй listed нээлттэй компани болох магадaltaй. За. Окей. Тэгээд нэг доошо дийшээ хөдлөөгүй хэдүүлээ энэ call юу болохыг харцгаая. Тэгээд бас хөдлөхгүй юм бол хэдүүлээ Xpeng-ийнхаа позициа жоохон багасгаад өөр тийшээ байршуулна. За өнөөдөр бас хэдүүлээ нэг шинэ компани руу хөрөнгө оруулалт хийж байгаа. Ямар компани бэ гэх юм бол энэ Lumentum Lighting өрсөлдөгч компани руу хийж байгаа. Яг тийшээ хийж байгаа юм бэ гэх юм бол тэр компани хувьцаа ерөөдөө айгүй хэмдэрсэн одоо хямдхан үн ханш дээр олдож байгаа болохоор тийшээ хөрөнгө оруулалт хийж байгаа. За, ерхий зах зээлээ орцгой саяхан ярьжсэн Bull Flag метим харагдчихсэн. Тэгээд энэ бол хിവэрэ байгаа. Тэгээд хөрөнгөний зах зээл хүн болгон одоо юу орж байгаа юм бэ гэх юм бол энэ Scott Bessent, Donald Trump-ийн economic D-Day одоо Ираны асуудлыг хэрхэн шийдэх гээд байгаа юм бэ? Тэрийг ерөөхдөө хүн болгон хүлээж байгаа. Гэхдээ зах зээл ерөөхдөө гайгүй 50 байна. Nasdaq QQQ 50-гийн moving average доогуур байна. Pre-market-ээр жоохон уналттай байгаа. Гэхдээ та харж байгаа юм бол энэ Dow Jones Index бол тийм bull flag хийчээд ерөөхдөө одоо хөдлөхөд бэлэн юм шиг харагдаж байгаа. За алт мөнгөний зах зээл ороод үзэх юм бол хэдүүлээ харцгаая. Мөнгөний зах зээл ер нь бол тийм 50-day moving average-аас дээгүүр гарчаад bounce хийгээд одоо энэ 200 хоногийн moving average дээр жоохон зовж байгаа. Алтыг хараад үзэх юм бол тийм төрүүлээ явцсан 50-day moving average-ийг цөмлөөд тэгээд дээшээ явсаар л байгаа. Тэгээд Pepperstone дээр олон хүмүүс энэ алтыг авсан билээ та бас болгоомжтой байгаарай. Stop loss оновчтой газар тавиарай. Араас нь шуналдах хэрэггүй шүү. Жишээлбэл миний мэдхээр энэ хаваар алтыг авсан хүмүүс байгаа. Өнөөдөр хүртэл ерөөдөө цөм хийж байгаа. Гэхдээ нэлийн дээшээ явцсан байгаа. RSI нь overextended тийм учраас болгоомжтой байгаарай. Тэгээ хэдүүлээ ерөөдөө ийм бидний стратеги, бидний тактик ерөөдөө ийм хөдөлгөөнөөс хаяа хоцордог. Алтан дээрээ бол золттой хоцорсон. Би юу ярьж исэн бэ гэх юм бол за энд ерөөхдөө нэлийн хөдлөлөө 50 хоногийн 200 хоногийн moving average дээр ерөөхдөө жоохон retraction ирэх бах ирсэнгүү дээшээ явж гин. Гэхдээ улам дээшээ явах тусам эрсдэл ашигын харьцаа улам суларч байгаа тийм учраас та энэ дээрээ бас болгоомжтой байгаарай. За тэгээд технологийн компаниудыг хараад үзэх юм бол ер нь бол жоохон shift гараад ирж жоохон яриа өөрчлөгдөж байна. Зах зээл дээр ерөөхдөө AI data center гэх мэт шин компаниудыг нэг сүртэй ярихаас илүү зах зээлийн тоглогч томоохон хөрөнгө оруулагч юу яриад эхэлж байгаа юм бэ гэх юм бол энэ түүхий эдийг ярьж байгаа, зэсийг ярьж байгаа, хөнгөн цагааныг ярьж байгаа. Bloomberg Commodity Index-ийг нэлээд их ярьж байгаа. Тийшээ ерөөхдөө мөнгө одоо rotate хийж байгаа болохоор энэ Nasdaq ерөөхдөө хуучин all time high-ха дээгүүр ерөөхдөө гарч чадаагүй. Гэхдээ энэ том зургаар хараад үзэх юм бол ер нь бол энд нэг бас нэг томоохон bull flag харагдаж байна. AMD-гийн хувьцаа та харж байгаа юм бол те яг энэ trading range дээр ингээ гаццсан. Light-ийн хувьцаа хараад үзэх юм бол бас энэ trading range дээр ерөөхдөө гаццсан. Nvidia хараад үзэх юм бол бас яг адилхан trading range дээр гацсан. Тэгээд ийшээ ер нь бол нэлээд олон хөрөнгө оруулагч нар хөрөнгө оруулалт хийцэн байгаа. Тэгээ хүн болгон ерөөхдөө юу хүлээж байгаа юм бэ гэх юм бол хөрөнгө оруулалт хийсэн мөнгө маань надаа хизээ өгөөж өгөх юм бэ. За Broadcom-аас хэдүүлээ аль хэдийн дийлэх хуваа энэ хаваараа зараад ерөөхдөө айгүй хөөрхөн унтсан байна. Хэдүүлээ хүлээцгээ AVGO ерөөхдөө ингээд доошоо унчих юм бол нэмж хөрөнгө оруулалт хиймээр л байна. Та харж байгаа бол AVGO-гийн зах зээлийн үнэлгээ 1.7 их 80. Гэхдээ чипийн зах зээл дээр ерөнхийдөө эрэлт өндөртэй байгаа болохоор энийг үргэлж харж байгаа. Гэхдээ арай болоог байна. За, SanDisk бас яг адилхан ерөнхийдөө эндээ correction channel-аас гараад шинэ high, lower low, higher high
одоо шин лоу хийсэн байх магадлал хэдүүлээ энийг анхааралтай харцгаа ер нь бол энэ 50 хоногийн moving average дээр явж байгаа. Тэгээд би өөрийнхөө зүгээр энэ AI ашиглаж байгаа experience-аас хуваалцах юм бол ер нь бол одоо Grok bot-ыг нэлийн тултал нь ашиглаж байгаа. Тэгээд өнгөрсөн сараас ахуулаад энэ хиймэл ухааны зах зээл дээр ямар том өөрчлөлт ороод ирсэн юм бэ гэх юм бол одоо хүмүүс токен ашигласнаас илүү хиймэл ухаан бие даасан ажилтдаг одоо нэг агент гэж одоо хэлж болно. Агент өөрөө хиймэл ухааныг удирдаад тэгээд анх удаа өнгөрсөн сар агентууд хүнээс илүү их ерөөхдөө хиймэл оюухан ашиглаж байгаа энэ ерөөхдөө батны харагдаж байгаа. Та өнөөдөр миний контентыг хараад үзэх юм бол нэг презентацийн ерөөхдөө тэр скриншот авах, зөв дараалал оруулах туршлын маягаар тэр чигтээ AI хийцэн байгаа гэсэн үг. Тэгээд миний AI юу исэн бэ гэх юм бол нөгөө зураг авдаг AI-тэй ярьсан, зургийн имижийг өөрчлөг AI-тэй ярьсан, Google Docs-тай ажилтдаг AI-тэй ярьсан. Тэгээд ерөөхдөө нэг удирдагч AI 3 ажилтан AI-ыг ерөнхийдөө боол мэтээр ашиглаад миний нэг презентацийг бэлдсэн. Мэдээж миний чиглүүлэг орсон. Гэхдээ туршлын маягаар тэрийг ашиглаж байх үедээ ер нь бол ахлах чиглүүлэгчээр ажиллаад би ер нь бол 3-4 AI-ыг дээрэс нь удирдаад ер нь миний ажлыг хөнгөвчлсөн. Миний мэдхээргүй дата гих мэд чинь цуглуулсан болохоор миний тамаг юу юм бэ гэх юм бол энэ шин одоо нэг бараг нэг кондуктор маягаар ажиллаж байгаа болохоор энэ ирээдүйтэй маш ирээдүйтэй мэдрэмж надад төрсөн. Тэгээ энэ дээр би таатай зүгээр энэ Micron л хөрөнгө оолт хийсэн түүхийг таатай хуваалцчихъя. Яаж исэн бэ гэх юм бол энэ $200 дээр ерөөхдөө хөрөнгө оолт хийгээд энэ 400 хэд лөө ингээд өсөө явчаад хөөрхөн мөнгө хийсэн. Гэхдээ тухайд айгүй бага зэргийн хөрөнгө оолт хийгээд бага мөнгөө нэг нугалж чадсан. За тэгээд энэ яг нөгөө өнгөрсөн жилийн 1 сар 2 сарын үеэр би яаж исэн бэ гэх юм бол all-in хийсэн байсан та санаж байгаа юм бол контентийнхаа ерөөхдөө дараал хэмжээг багасгаад би баг нэг хэсэгтээ алга болсон байсан. Яаж исэн бэ гэх юм бол энэ хиймэл байхаантай ажиллаж исэн болохоор тэгээд ерөнхийдөө бүх компаниуд бүх хүмүүс ерөнхийдөө энийг амьдралуугаа оруулна хүн болгон энэ AI-г ашиглах болохоор юу хэрэгтэй гэдэг юм бэ гэх юм бол Nvidia-гийн чипүүд хэрэгтэй тэгээд нэмээд энэ RAM хэрэгтэй энэ storage хэрэгтэй. Яаж исэн бэ гэх юм бол энэ 400 хиттэй байхад би бараг $250,000 манай хөрөнгө оолтын сан дээрч би хөвдөөж тултал нь Micron аваад тэгээ ингээд дээшээ доошоо ингээд явж байхдаа тэгээ яасан бэ гэх юм бол ингээд доошоо уналтанд байхдаа ингээд хулчгартаад 375 360 дээр баг зэргийн алтгалтай ингээд зарсан. Окей. Тэгээд яг намайг зарсныхан дараа ингээд дээшээ ингээд пуужинсан $1,200 хүртэл ингээ өсөө явцсан. Тэгээ эндээ нэг downtrend гараад ирээд та харж байгаа юм л дээ. Эндээ гэл downtrend гараад retest хийгээд одоо ерөөдөө дээшээ явах гэж үзэж байна. Тэгээд low, higher low, higher low, higher low, higher high, higher high, higher high хийж байгаа. Тэгээ дараагийн шат юу болцсон бэ гэх юм бол түрүүний ярьжсэн Grok bot байгаах. Одоо хүн зүгээр энийг хийгээд өгчих. Тэгээд нэг ахлах хиймэл байхаан доороо баахан ажилтан хиймэл байхааныг өдөртөө яваад тэгээ бараг нэг хөвцөө эзэмшигч гүцэх захиралтайгаа ярьж байгаа юм шиг мэдрэмж надад төрсөн. Тэгээд тэн доор нөгөө хиймэл байхааны өдөртж байгаа AI ерхий AI ер нь бол нэг гүцэх захирал маягаар дарга марга ингээ шинжээч минжээчтэй ингээ ярьж байгаа юм шиг санагдаад тэгээ энэ ер нь бол анхудаа ийм функцтэй химлэн гарч байгаа. Одоогийн ажиллаж байгаа хувилбар жоохон мяа гэхдээ үр дүн гарч байгаа. Тэгээд өнөөдөр миний тэр ашиглаж байгаа хувилбар юу юм бэ гэх юм бол хамгийн мяа хувилбар сар болгон одоо энэ сайжирч байгаа. Тийм учраас ер нь бол энэ урагшаа явж хөгжин би тэрэн дээр бат итгэлтэй байгаа. Тэгээд тийм учраас энэ химлэн хааны хөрөнгө оолтын thesis idea ерөөхдөө хаях цаг арай бэлэн болоог байгаа шүү. За метагийн хувьцаа ерөөхдөө эндээ жижигхэн бот молж ах шиг хэдүүлээ харцгаая. Ер нь бол энэ Donald Trump Scott Bessent-ийн уулзалт энэ economic D-Day ямар
улсууд дээр санкц тавьж байгаа юм бэ? Ямар улсуудтай ерөөхдөө алцгаад байгаа юм бэ? Хэдүүлээ тэрийг харж ээж ерөөхдөө дараагийн шийдвэр гаргана. Бид нар багц дотор бас юу хийсэн бэ гэх юм бол тийм энэ еврогийн шорт дээр түрүүн ингэ нэмсэн яагаад гэх юм бол эндээ ер нь RSI нэлээд overextended тийм тэгээд 200 хоногийн moving average-ийн дээгүүрэн гараа явсан байгаа. Тэгээ миний таамаг юу юм бэ гэх юм бол fake out хийсэн байх магадaltaй энэ доошо унах бах. Яг гэх юм бол Европын эдийн засаг амар сул байгаа, Германы эдийн засаг сул хിവэрэ байгаа. Тэгээ хэдүүлээ ингээ хараад үзэх юм бол энэ Европын нефт, газны үн ханш таад харж байгаа юм бол тэгээ өндөр ханш дээр хിവэрэ байгаа. Ер нь бол энэ ascending triangle-аас ингээд тасраа явцсан. Миний таамаг юу юм бэ гэх юм бол энэ жижигхэн retraction ирэх бах. Тэгээд үргэлжлүүлээд дээшээ явах магадaltaй. Та харж байгаа юм бол энэ Европын нүүрсний үн ханш бас ерөнхийдөө нэлээд өндөр. Эрчим хүч дээшээ явах тусам ер нь бол энэ Европын эдийн засгууд нь буурч байна. Дараа нь бас энэ FGBL Германы засгийн газрын бондын үнэлгээ тогтмол ингээ буурч байна. Францын засгийн газрын бондын үнэлгээ илүү савлгаатай. Гэхдээ бас тогтмол унж байгаа. Нефтний үн ханш ерөнхийдөө энэ triangle дотор ингээд гацсан байна. Магадгүй одоо ерөнхийдөө энэгээр ингээ явсаар байгаа дээшээ явах магадaltaй. US ерөнхийдөө яг адилхан. Европын Brent бас энэ triangle ascending wedge дотор ингээ явж байна. Тийм учраас бүх юм надаа юу үнэртэж байгаа юм бэ гэх юм бол Европын эдийн засаг ерөнхийдөө сулрахаар байна. Америк дизелийн үн ханш ерөнхийдөө тэнгэр рүү явцсан байгаа. Тэгээ манай багц дотор юу байгаа юм бэ гэх юм бол хоёр call option байгаа. Тэр хоёр call option юунаар байгаа юм бэ гэх юм бол энэ буудаан дээр байна. Та харж байгаа юм бол тийм ер нь бол энд нэг cup and handle харагдаж байна. Эрдэнэ шиш дээр ерөнхийдөө бас төстэй cup and handle ерөнхийдөө ингээд дээшээ явцсан. Бараг удахгүй хэдүүлээ corn дээр call option дээр ашиг авах магадлал яг гэх юм бол аль хэдийн нэлээд хөөрхөн ашигтай болцсон байгаа. Будааны үн ханш хараад үзэх юм бол ер нь бол энд бас томоохон base information cup and handle ингээд дээш явж гин 15.3 ингээд үргэлжлүүлээд дээш явах магадaltaй. Зис хараад үзэх юм бол тийм манай Монгол улсын эдийн засгийн орлого ерөөхдөө айгүй хөөрхөн дээш явж гин. За энийг би дахиад нэг зураад үзүүлчихье. Ер нь бол зисийн үн ханш дахиад дээш үсгээр харагдаж гин. Ер нь бол энэ resistance-ийг ингээд цохол явж байгаа. Тийм учраас хэдүүлээ өнгөрсөн 7 хоног юу хийсэн бэ гэх юм бол BCI л хөрөнгө оруулалт хийсэн. За BCI дээр бас юу харагдаж байна гэх юм бол тий энд нэг жижигхэн айгүй хөөрхөн жижигхэн cup and handle ингээд дэш явж байна. За тэгээ одоо удахгүй resistance дээр очно. Бид нар бас VIP багц дээр энэ AW1 Bloomberg Commodity Index-ийн futures авцсан байгаа. Бас хөөрхөн одоо 2400-2500 долларын ашигтай явж байна. Тэгээд энэ 144 хүрээд ирэх юм бол хэдүүлээ баг зэргийн ашиг аавна. Тэгээд жижигхэн retraction-ыг хүлээ гэж бодож байна. BCI ерөөхдөө яг адилхан хөдөлж байгаа. Тэгээд эдгээр бүгдээрээ яах юм бэ гэх юм бол нэлээд хөөрхөн өсөлттэй дэш явна. Евро хэдүүлээ ингэ хараад үзэх юм бол тэгээ евро ер нь бол сая topping formation хийчлээ. RSI overextended одоо ерөөхдөө rollover хийх магадaltaй байх. Ер нь бол энэ Америкийн засгийн газрын бонд унан төрүүлээд дампуур гих мэд шин хүмүүс ингээ яриад яаж байгаа юм бэ гэх юм бол доллар сая нэлээд суларсан хэдүүлээ долларын индексийг хараад үзэх юм бол те нэлээд унчлаа. Гэхдээ доллартай бусад одоо евро, юан, money валют ингээ хараад үзэх юм бол хамгийн сул нь ерөөхдөө Японы йен байгаа. Энийн араас ер нь бол евро. Тэгээ хамгийн сүүлийн унахаар валют юу юм бэ гэх юм бол би энийг үргэлж ярьдаг доллар. Тэгээд энэ ерөөхдөө нэлээд under ер нь бол одоо overreaction болсон та харж байгаа бол RSI бас доод хэмжээнд хүрсэн байна. За өнөөдрийн ерөөхдөө мэдээллийг харсныхан дараа хэдүүлээ бас шийдвэр гарах ёстой. Доллар дээр long орох уу? Яг гэх юм бол нэлээд oversold юм шиг харагдаж байгаа. Хэдүүлээ бас юу исэн бэ гэх юм бол энэ US 5 дээр энэ хаваар бас багцлуугаа нэмээд оруулсан. Миний зүгээс бол айгүй гоё purchasing range тэгээ энэ хаваар ингээ авсандаа би айгүй баярлж байна. Тэгээд ерөөхдөө энэ дээшээ явах магадлал бол маш өндөртэй. Тэгээд VIP багцаар хэдүүлээ удахгүй бас энэ долларын DXY гэрээгийг авах магадлалтай шүү. Гэхдээ арай жоохон хүлээцгээе. Би бол яг дуртай юм бэ гэх юм бол дараагийн high гарч ирээд энэ retraction гарч ирээд ерөөхдөө нэг жоохон channel буюу тренд тодорхой болсныхан дараа орох бол дуртай. Тэгээ хэдүүлээ бас өнгөрсөн 7 хоног юу хийсэн бэ гэх юм бол гахааны мах дээр шорт хийсэн тий. Тэр бол бас нэг
$700 ашигтай явж байгаа. Тийм учраас VIP багцтай хүмүүс ер нь бол бараг 4-5 сар дараалан сард $1,500 ашиг нэмээд олж байгаа. Тийм учраас хэдүүлээ яарах хэрэггүй энэ жилдээ хэдүүлээ хангалттай ашиг хийсэн. Одоо хэдүүлээ ямар байна гэх юм бол зүгээр ашиг эрсдлийн харьцаа бидний талтай байх үедээ ерөөхдөө хэмээр байна. За тэгээд ер нь бол би ямар арилжааг хүлээж байгаа юм бэ гэх юм бол алтны арилжааг ер нь хүлээж байгаа. Нилийн хүчтэй дээшээ явсан. Яагаад дээшээ ингэ явж байгаа юм бэ гэх юм бол нэг бол төв банкуд ерөөхдөө авч байгаа. Тэгээд алтыг тулсан шорт хийсэн хүмүүс бас юу хийж байгаа юм бэ гэх юм бол нөгөө шорт позициудаа хаагаад ингээд дээшээ өсөж байгаа. Биткойн дээр бас энэ айгуу тодорхой харагдаж байгаа. Пам тэ хүмүүс итгэл алдсан хүмүүс шорт хийсэн. Тэгээ энэ юу юм бэ гэх юм бол гинт хүмүүс одоо ингээд шуналтад ирээд биткойн одоо сая доллар хөрөн бүрэн ерөөсөө биш. Энэ ер нь бол дийлэх хөдөлгөөн хаанаас гарч эхэлж байгаа юм бэ гэх юм бол short covering хийж байгаа. Энэ ерөөхдөө биткойн хог болно гэсэн хүмүүс ерөөхдөө итгэл алдаад позициудаа хааж байгаа учраас за тэгээд өнөөдөр нэг компаниг багцуудаар нэмсэн. Та хараарай багцлуугаа нэмчээрээ. Тэгээ бусад позициудаар нэг сүртэй ярих юм байхгүй. Өнгөрсөн 7 хоног хэдүүлээ багцуудаар нэлээд томоохон өөрчлөлт хийсэн. За тэгээд шинэ 7 хоногийн мэнд маргааш эргээд уулзцгаая. Хэрвээ та манай эдгээр цэцэрлэг бит хоёрын Earn Invest Be Free School Community-д нэгдэхийг хүсвэл яг одоо үзэж байгаа бичлэгийнхаа хамгийн ихний линктээр дараарай. Линктээр дарснаар манай School Community-гийн ерөнхий мэдээлэл гарч ирэх ба хамгийн түрүүнд та school дээр өөрийнхөө профайлыг үүсгэх юм. Профайлаа үүсгэхийн тулд та заавал нэг зураг, өөрийн овог, нэр болон мэйл хаягаа оруулах шаардлагатай. Профайлаа үүсгэсний дараа та join гэж дараад Visa карта холбоно. Visa карта холбосноор сарын $29 төлбөр нь шууд татагдаад та манай community-д нэвтрэх эрхтэй болно. Манай community-д орж ирснээр юу байгаа юм бэ гэвэл одоо аль хэдийн 10 компанийн үнэлгээ, түүний Excel файл, давтамжтай ордог зах зээлийн шинжилгээ, судалгаа болон анхан шатны бүх суурь мэдээллүүд орсон байгаа. Мөн та надтай холбогдоод бүх зүйлээ асуух боломжтой. Хэрвээ танд сонирхолтой санагдчих байвал манай community-д нэгдээрэй.